Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэн хүргэдэг улсын их хурлын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнгөрсөн 7 өнөخت улсын хурлын эргэн тойронд болсон үйл явдал болон улсын хурлаар батлагдж хилцэгдэж байгаа хууль тогтоомжийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг бид энэ удаагийн нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэнд үзүүлэх гэж байна. Монгол улсын хурлын дарга Гомбож авийн Зандан шатрын урилгаар Канада улсын парламентын сенатын танхимын дарга эрхэмсэг ноён Жорж Фури 10 дугаар сарын 9-өөс 13-ны өдрүүдэд Монгол улсад албан ёсны айлчлал хийсэн юм а. Айлчлалын хүрээнд улсын хурлын дарга Зандан шатар Канада улсын парламентын сенатын танхимын дарга Жорж Фури нар хоёр орны харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх асуудлаар албан ёсны хилэлцээ хийлээ. Улсын хурлын дарга Зандан шатар Гэргий Отгон гэрлийн хамт өнөөдөр Монгол улсад албан ёсны айлчлал хийж буй Канада улсын парламентын сенатын танхимын дарга ноён Жорж Фьюри Гэргий Керн Фьюри нарыг Жанжин Сухатрын талбайд угтан авснаар албан ёсны айлчлал эхлэж төрийн ордонд хоёр улсын хамтын ажиллагааны хилэлцээр хийлээ. Хилэлцээний эхэнд хоёр тал Монгол-Канадын найрсаг харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн бэхжүүлэхийн төлөө байгаагаа нотолж, энэхүү харилцаа нь хүний эрх эрхчлөлөө хууль дэдлэх зарчим, гендерийн эрх тэгш байдлыг эрхэмсэн ардчлалын нийтлэг үнэт зүйлсэд тулгуурлан өргөн хүрээтэй түншлэлийн хүрээнд хөгжиж буйг харилцан тэмдэглэлээ. Талууд 2023 онд тохиох Монгол улс Канад улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойг хамтран тэмдэглэхэд өндөр ач холбогдол өгч байгаа бөгөөд айн хүрээнд харилцан айлчлал уулзалтууд иргэд хоорондын харилцааг өргөжүүлэхэд чиглэсэн арга хэмжээнүүд зохион байгуулахаар тохиролцлоо. Монгол улсад одоо ардчлан тогтолцоо шилжснээс хойш Япон улстай дүүцхүүц хэмжээнд одоо Монгол улсад эдийн засгийн тусалцаа үзүүлж өөрөөр хэлбэл одоо хөрөнгө оруулалт хийсэн орн гэж үзэж болно. Өөрөөр хэлбэл баруунны ертөнцийн орнуудаас одоо номер 1-ээр нэрлэгдэх одоо хөрөнгө оруулалтыг Монгол улсад оруулсан. Өөрөөр хэлбэл бидний ардчлал хүний эрх тэгшэрх одоо шударга ёсны төлөөх одоо энэ хүчин чармаалтад бодиттой хөрөнгө оруулалт хийж хамтарч ажиллаж байгаа хамгийн том улс гэж ойлгох ёстой. Одоогийн байдлаар Канада улс улсын Монгол улсдах одоо хөрөнгө оруулалтын хэмжээ нь Монгол улсын нийт гадаадын хөрөнгө оруулалтын 30% дангаараа эзэлж байгаа. Тэр энэ нь бол үндсэндээ маш товч хариулт байх болов. Бид бол ардчлалын үнэт зүйл одоо бас хамтын нөхөрлийн бүх одоо үнэт зүйлийг бас бүх улс орнуудтай хуваалцаж явдаг. А гэхдээ энд би дахин хэле өнцөлж хэлэхэд Япон улс одоо Аз ТВ-с за барууны улсуудаас Канада улс хоёр хамгийн бодиттой томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг оруулсан байдаг. Улсын хурлын дарга Зандан шатар Канада улс нь Монгол улсын чухал гуравдагч хөрш гэдгийг онцлоод сенатын танхимын дарга Жорж Фьюригийн ажлал хоёр талын харилцааг иж бүрэн түншлэлийн түвшинд хөргөх зорилтыг урагшлуулах харилцан итгэлцлийг бэхжүүлэхэд өндөр ач холбогдолтой үйл явдал болж буйг онцлон тэмдэглэлээ. Тэрээр манай хоёр орны харилцаанд тэргүүлэх байр суурьтай уулуурхан салбарын хамтын ажиллагааг шинэ агуулгаар хөгжүүлэхийн зэрэгцээ бусад салбаруудын харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Канадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх экспорт импортын бараа бүтээгдэхүүний нэг төрлийг олшруулах чиглэлээр хамтран ажиллах бүрэн боломж байгааг улсын хурлын дарга онцоллоо. Мөн чөлөөт худалдааны хилэлцээр байгуулах замаар Монголын шүлжмэл барааны импортын гайлын татврыг бууруулах боломжийг судалж үзэхийг хүсээд хөдөө аж ахуй, байгаль орчин боловсрал, харилцаа холбоо, мэдээллийн технологи зэрэг салбарт хамтын ажиллагааг нэмэгдүүлэхийг зорж байгаагаа илэрхийлж, боловсрал, эдийн засгийн харилцааг хөгжүүлэхэд иргэд хоорондын харилцан зорчих визний асуудлыг өнгөвчлөх боломжийг нааштайгаар шийдвэрлэхэд анхаарал хандуулахыг хүслээ. Энэ удаагийн айлчлалаар бол өндөр дээд түвшинд бид хөдөө аж ахуйн хамтын ажиллагаа, байгаль орчны чиглэлээр хамтарч ажиллах, мөн бас боловсролын салбарт нэлээд нягт хамтарч ажиллах чиглэлүүдийг ярьж байна. А бас ирэх он тохиолдох гэж байгаа 50 жилийн ойн одоо хамтын ажиллагааны одоо дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойн өмнө бид бас юм Монгол улсын иргэд Канада улс руу зорчиход визний одоо хөнгөлөлтийн асуудлыг бол нэлээд одоо өндөр түвшинд тавьж байна. За Канада улсын сенатын танхим буюу парламентын дээд танхимын дарга Фьюри болон түүнтэй дагалдаж яваа одоо сенаторууд бол энэ дээр гадаад харилцааныхаа яамтаа тодорхой түвшинд ярьж ойрын үед бодит үр дүн гаргах талаар ажиллана гэдэг юм амлалтыг өгч байна.
Монгол улсын иргэд бол одоо Канад улсад визэнд хандахад энэ Гонконг руу материал явуулдаг маш их бэрхшээлтэй байдаг. Тэгэхээр энэний асуудлыг бол нэг талд нь гарах шийдэх тал дээр санаачлал гаргаж ажиллаж байгаа. Харин Канад улсын парламентын сенатын танхимын дарга эрхэмсэг ноён Жорж Фьюри Монгол улсад далаад гарцгүй хоёр том хөршийн дунд оршдог. Амаргүй нөхцөлд хүний эрх эрхчлөөг дэдэлсэн ардчилсан эрхцүүд засаглалыг бэхжүүлэн хөгжүүлж буй туршлагыг багтан сашааж байгаагаа онцлон тэмдэглээд хоёр орны харилцаа хамтын ажиллагааг ойрын ирээдүйд бодит ажлуудаар идэвхжүүлэн хөгжүүлэхийн төлөө байгаагаа онцлон тэмдэглэлээ. Канад улсын парламентын сенатын танхимын дарга Жорж Фьюри сургам хүмүүжүүлэх салбарт ариун туршлагатай хүний хувьд хоёр улсын боловсролын салбарын хамтын ажиллагаа тэр дундаа оюутан солилцооны хөтөлбөрүүд хэрэгжүүлэхэд онцгой анхаарч ажиллана гэдгийг илэрхийллээ. Мөн хоёр талын хамтын ажиллагааны хүрээнд харилцан ашигтай харилцааг эрчимжүүлэх яриа хэлцээг улам идэвхжүүлж ажиллах Канад улсын Монгол улсад хэрэгжүүлж буй мэрэгжлийн иргэн төвтэй төрийг албан бэхжүүлэх гендер иргэний нийгмийг чадварчлуулах төслүүдийг амжилттай гүйцэтгэхэд Монгол улсын их хурлын дарга манлайлал чухал байр суурьтай байсныг онцлон тэмдэглэлээ. Талууд энэхүү хилэлцээ нь хоёр улсын харилцан итгэлцлийг бэхжүүлэх, хууль тогтоох дээд байгууллага хоорондын хэлхээ холбоог нэмэгдүүлэхэд хүдийгүй хоёр орны харилцаа хамтын ажиллагааны төвшинг ахиулахад чухал ач холбогдолтой үйл явдал боллоо гэдгийг онцлон тэмдэглэж байна. Улсын хурлаас анхудаа төсөв 2023 олон нийтийн нээлттэй хилэлцүүлгийг 10 дугаар сарын 19-ний өдөр төрийн ордонд зохион байгуулах гэж байгаад холбогдуулан олон нийтийн нээлттэй хяналттай хилэлцүүлэгт иргэдийн саналыг хүлээн авч байгаа юм. Харин иргэн та энэхүү нээлттэй санал хураалтад 10 дугаар сарын 17-ны өдөр хүртэл саналаа өгөх боломжтой юм. Төсөв 2023. Хуулийн төсөлд санал өгсөн иргэдийн тоо нийт 382 иргэн байна. За тухайлбал D-Parliament application-аар 62 утсаар 95 захим шуудангаар 225 иргэн нийтдээ санал ариулсан байна. Төсөв 2023. Улсын их хурлаас анхудаа төсөв 2023 олон нийтийн нээлттэй хилэлцүүлгийг 10 дугаар сарын 19-ний өдөр төрийн ордонд зохион байгуулах гэж байгаад холбогдуулан олон нийтийн нээлттэй санал хилэлцүүлэгт төсөв санхүүгийн чиглэлээр мэрэгсэн иргэний нийгмийн болоод мэрэгжлийн судалгааны байгууллага болон иргэн та D-Parliament захим хуудас D-Parliament имэн мэйл хаяг болон 5126-2727 дугаарын утсаар 10 дугаар сарын 17-ны өдрийг хүртэл санал өгөх боломжтой. Та дараах заавар зөвлөмжийн дагуу төсвийн төсөлд саналаа өгөөрэй. Төсөв 2023. Ирэх жилийн төсвийн талаарх иргэдийн санал бодлыг D-Parliament application-аар дамжуулан 10 дугаар сарын 7-оноос 17-ны хооронд авна. Та технологийн дэвшлиг ашиглан төсвийн зүйл заалт хүрд тус application-аар дамжуулан саналаа өгөх бүрэн боломжтой. Та саналаа өгөхдөө D-Parliament цэгийн сайт болон утсан дээрх D-Parliament application руу ороод өргөн мэдүүлсэн төслүүд цэс рүү ороход хамгийн ихэнд байрлах Монгол улсын нэгдсэн төсөв 2023 руу ороод санал өгөх төвчин дээр дарна. Ингэснээр эх оны төсвийн талаарх дэлгэрэнгүй мэдээлэл гарч ирэх үгөөд төсвийн зүйл заалт бүртээ танилцсан өөрийн саналаа өгөөрэй. Олон нийтийн оролцоо, нээлттэй хяналттай төсөв, тогтвортой эдийн засаг. Баярлалаа. Улсын хурлын цаг нэвтрүүлэг үргэлжилж байна. Улсын хурлын үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын хорооны дарга инх төвшин тэргүүтэй гишүүд 10 дугаар сарын 10, 11-ний өдрүүдэд Төв, Дарханул, Орхон, Сэлэнг аймагуудад албан томилолтоор ажиллаж, төрийн болон төрийн өмчийн оролцоотой үйлдвэрийн газрууд зарим хувийн хөвшлийн үйл ажиллагаатай танилцсан байна. Байнгын хорооны гишүүд хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын тогтоолын хэрэгжилтэд танилцах ажлын хүрээнд орон нутагт ажиллах албан томилолтой Төв аймгийн Баян Чандмын суманд үйл ажиллагаагаа явуулдаг NBC Group-ийн Баян Өндөгний үйлдвэртэй ажилласнаар эхлүүлсэн байна. Усаас гаргаж байгаа бодлого одоо шийдвэрүүд энэ үйлдвэр бас цааш төсч өгдөгд их тусдын болж байгаа. Жишээлбэл за импорт өндөгний дотор бол гайлнууд 15 байдаг бол нэмэх нь 10% нэмэгдэлтэй буюу 26.5% төлж орж ирдэг импорт өндөг. Дотоодын үйлдвэрлэлийн нэмэх учраас. Хоёрдогт нь шууны аж ахуйн тоног төхөөрөмжийг 25% хүртэл нөөтийн албан дотор олчлуулсан байгаа. Тэгээ энэ бас хөрөнгө оруулалтаа нөх хугацааг багасгаж бас их дэмтэй одоо энэ бодлогын өгөөжийг бид нар бас дотоодын аж ахуйн нэгжүүд хүртээ дэмжиж гэсэн.
Манай улсад нэг жилд дунджаар 400 сая ширхэг өндөг хүнсэндээ хэрэгэлдэг байна. Үүний 60% дотоодын 10 гаруй үйлдвэр хангаж үлдсэн нь импортоор орж ирдэг байна. Харин NBC Group-ийн баян өндөгний үйлдвэр дотоодын үйлдвэрийн 50 гаруй хувийг зах зээлд дангаараа нийлүүлж байгаа юм байна. Түүнчлэн 2500 харилцагчтай шууд бүтээгдэхүүнээ хүргэн 400 хүнийг тогтмол ажлын байраар ханган ажиллаж байна. Үйдийн үйд бол олон асуудалтай тулгарлаа шүү дээ. Ялангуяа бид бол дотоодосон үйлдвэрийн бүтээгдэхүүнээ хангахгүй бол цааш ташсан малын болон одоо хүний гоц халтур төвчин авах юм бол бас л хүнд байдал орох юм байна. Тийм учраас одоо ажиллахаар бид энэ хүнсний салбар ялангуяа бид одоо эрүүл хүнсийг одоо бий болгож байгаа дотоодын аж ахуйн нэгж байгуулгаа дэмжих тал дээр одоо онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Тийм учраас одоо эхний ээлжинд одоо 2023 оны төсөв дээр ялангуяа энэ малын гаралтай болон хүнсний одоо юм чиглэлийн үйлдвэрүүдийг одоо дэмжих 228.8 тэрбум Баян өндөгний үйлдвэр эх онд үйлдвэрийнхээ хүчин чадлыг нэмэгдүүлэхээр төлөвлөн бүтээн байгуулалтын ажлуудаа эхлүүлсэн байна. Ингэснээр нийт 1 сая өндөглөгч шуудаа болж жилд дунджаар улсын төсөвт 20 орчим тэрбум төгрөгийн татварын орлого төвлөрүүлэх, өндөгний импортыг бууруулж дотоодын хэрэгцээг хангах, хувь өсөх зэрэг олон эрэг үзүүлэлтүүд гарахыг үйлдвэрийн удирдлагууд хэлж байна. Улсын хурлын үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын хорооны дарга гишүүд орон нутагт албан томилолтой дарахны төмөрлөгийн үйлдвэрийн төрийн өмчит компани үйлдвэрт очисноор үргэлжлүүллээ. Монгол улсын засгийн газраас дарахны төмөрлөгийн үйлдвэрийн хувьцаат компани удирдлагын эрх болон хөрөнгийг QSC компаниас шилжүүлэн төрийн өмчит авах шийдвэрийг энэ оны 4-р сард гаргасан. Төрийн өмчит компани болсноос хойш өнгөрсөн 5 сар гаруй хугацаанд ажил хэрхэн явагдаж байгаатай газар дээр нь очиж танилцлаа. Дархны төмөрлөгийн үйлдвэрийг төр хүлэн авах үед нийгмийн даатгал, татварын ихээхэн хэмжээний өртөө, техник тоног төхөөрөмжийг барьцаалсан зээл авсан. Төлөвлөгөөд засвар үйлчлэгийг цаг тухайд нь хийгээгүйгээс өөдн тоног төхөөрөмжийн эвдрэл гэмтэл үүссэн үйлдвэрийн үйл ажиллагаа тасалдсан зэрэг маш олон асуудлууд байсныг одоогийн удирдлагууд хэлж байна. Өнөөдөр одоо энэ бүхнийг бид бүхэн засаж, үйл ажиллагааг сайжруулах, чигдрүүлэх, цаашлбал өнгөрсөн одоо энэ концессийн гэрээнд заагдсан гангийн зохицуул бүрдүүрийг төр одоо байхаар хамтсаа шаналж ороод ажиллаж байна. Аа, шууд ангажуулсан төмөр үйлдвэрлэдэг юм өчн чадалтай үйлдвэр байна гэсэн. Энэ бол баригдаагүй. Сэлэн гэрөө сумаас хөдөр сум мөрлөх 110 кВт-ийн цахилгаан дамжуулах одоо юм шугам дэд станц одоо барьж хөрөнгө оруулалт хийсэн гэдэг. Энийг бол одоо концесс эзэмшигч маань барьж шилжүүлэх гэрээгээр барьад улсаас 12.5 тэрбум төгрөгө өрчлөлт авсан байна. Цомын хувьд хэд одоо анх эхэлж энэ гэрээ хийхдээ бол хүнд даацаач очоны автомашин явах ийм тээвэр хэрэгсэл хавцаа машгалтанд оруулна гэж ирсэн боловч энийг өөрчлөөд энэ хүнд даацаахыг боловлуулад 57 тэрбум төгрөгийг төрөөс мөн гаргуулад авсан байдаг. Замын төмөр замын асуудал 210 тэрбум төгрөгийг мөн төрөөс барьж хилжүүлэх гэдгийгээр ингээд авцсан. Гам өмнөлгийн үйлдвэр бол нойтон баяжуулах үйлдвэр бол үйл ажиллагаа ерөөсөө сүүлийн жил гарсан болов огт явуулаагүй. За гангийн үйлдвэрийн хувьд бол 1 сараас 3 сарын хугацаанд бол түүхийд материалын нөөцгүйгээс болоод зогссон байдал та. За санхүүгийн хувьд бол нийт өглөгийн хэмжээ 658 тэрбум төгрөгийн өртөө. За ийм компани бол хүлээж авсан. Үйлдвэрийн удирдлагууд нэн төрөнд түүхийн эдийн нөөцийг бүрдүүлж үйл ажиллагааг явуулахад саадгүй болгох тал дээр анхааран ажиллаж байгаагаа энэ үеэр мөн хэлж байла. Өнгөрсөн 9-р сард гангийн үйлдвэрт шаардлагатай 970 тонн түүхийн эдийг татан төвлөрүүлсэн байна. Энэ ондоо багтаан дахин 500 тонн түүхийн эдийг татан авахар төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Үүнээс гадна ковид цар тахлын нөхцөл байдлаас улбалан олон улсын зах зээлд хөдөрийн баяжмлын үнэт хэт унсантай холбоотойгоор 500 сая гаруй тонн хөдөрийн баяжмал нөөцлөгдсөн талаар үйлдвэрийн гүйцэтгэгч захирал ариун болд ярьлаа. Энэ баяжмлыг одоо борлуулж компаниг мөнгөжүүлэх асуудал байгаа. Өнгөрсөн хугацаанд бүгд найрамд хатад ард улсын одоо ковидын нөхцөл байдал улмаас хил гайл хаагдсан. Хятадын дотоодын тээвэр логистик болон зах зээлийн одоо үн эрэлттэй холбогдуулаад төмрийн өдр үн бол одоо түүхэнд ер нь сүүлийн хэдэн жил тохиолдгоогоор маш бага үнэтэй болсон. Үн бол унсан. Эрэлт одоо багассан. Үүнтэй холбогдуулаад одоо компани бас одоо хөдөр байжмлын борлуулалт бол одоо тун муу байгаа. Шинэ баг бүрдээд одоо ажиллаж байгаа. Ажлаа сайн одоо эрчимжүүлээд тооцоо судалгаатай одоо ажиллах хэрэгтэй. Энэ бол энэ бэлтцээхэн үйлдвэрийг одоо нэлээд нэмэгдүүлэх, хүчин чадлыг нэмэгдүүлэх. За гангийн үйлдвэрийн одоо техник эдийн засгийн үнэлгээ бас хийгдээд дууссан юм байна. Энийг одоо гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг бас татаж явах. Тэгээ түрүүн одоо тайлбарлаад байсан нөгөө 5 сая тонн одоо төмрийн үйлдвэр одоо гараад байсан. Гаргацсан байгаа гэж. Энийг одоо мөнгөжүүлэх гэж тийм одоо яаралтай тохиомж хэрэгтэй.
QSC компани дарахны төмөрлөгийн үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлж жилд 1 сая тонны хүчин чадалтай нойтон баяжуулах үйлдвэрт хөрөнгө оруулсан гэх боловч энэ үйлдвэр 2014 оноос хойш ажиллаагүй байна. Анх 1 сар гаруй туршилтын хугацаанд ажиллаулахад бүтээгдэхүүн нь чанар стандартын шаардлага хангахгүйс гадна тоног төхөөрөмж нь бүрэн гүйцэд ажиллаж чадаагүй юм байна. Тус үйлдвэрийг анх барихтаа өөр өөр брендийн техникүүдийг нийлүүлэн угсарч нэг үйлдвэр болгосон нь маш том алдаа болсон гэдгийг үйлдвэрийн инженер техникийн ажилтнууд хэлж байсан юм. Бид 65% дэш агуулгатай Баяжмал үйлдвэрлэхээр зорж үйлдвэр барьсан. Тэгсэн Баяжмалын маань яг бодит үр дүн болох дээр нэг 60-61-2% агуулгатай Баяжмалууд үйлдвэрлэж ирсэн. Ийм асуудлууд нэгдүгээр төрсэн. Хоёрдугаар болох дээр гадаад зах зээлийн төмрийн хөдөлгөөний үнэ ханштай холбоотойгоор ингээд 5 жил зогссон байдаг үйлдвэр. Тэгэхээр 19 онд технологийн шинжилт хийгдээд технологийн хормыг өөрчлөөд зарим тоног төхөөрөмжүүдийг хасаад нэмэлтээс тоног төхөөрөмжөд суйрлуулад ингээд 19 оны 3 дугаар үйлдвэрлээс 21 оны өнгөрсөн жилийн 10 сар хүртэл ажилласан гэсэн. Нэг 3 жил хүртэл ажилласан. 3 жил ажиллах хугацаанд бол нийтдээ 380 мянган тонн хүдэр баяжуулсан. Энэ нь бол нөгөө анхны нөгөө төслийн хүчин чадал 1 сая тонныхоо нэг 10 орчим хувийг ашигласан гэсэн үг болж байгаа. Ер нь бол жилдээ нэг 100 гаруй мянган тонн хүдэр баяжуулсан. Ийм үр дүнтэй. Дархны төмөрлөгийн үйлдвэр төрийн өмчөд хувьцаат компани Монгол ганц цогцлбор нэг төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Энэ нь төмөрлөгийн үйлдвэрийн дэргэд жилд 350 мянган тонн ганц хувьмал бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай аргалж, хоргалж, коксийн үйлдвэрүүд бусад дэд бүтцийг багтаасан ган үйлдвэрлэх иж бүрэн үйлдвэрүүдээс бүрдсэн цогцлбор үйлдвэрлэлжилтийн төсөл юм. Үйлдвэр ашиглалтанд орсноор гол нэр төрлийн ган бүтээгдэхүүний дотоодын хэрэгцээний 30-50% хангаж 325.7 мянган тонн төмрийн хүдрийг хоргалж экспортод гаргах юм. Түүнчлэн шинээр 1900 гаруй доктортой ажлын байр бий болохоос гадна дагалдах жижиг дунд үйлдвэр хөгжих зэрэг нийгэм эдийн засагт өндөр ач холбогдолтой гэдгийг үйлдвэрийн удирдлагууд хэлж байна. Харин энэ үйлдвэр бол ган бөмбөлөг ундраг компани хоргалжин баяжмлын үйлдвэр. Тус компани нь 2012 онд үйлдвэрээ нээж нойтон баяжмл үйлдвэрлэн экспортод гаргадаг байсан бол 2017 онд хөгжлийн банкнаас 5 тэрбум төгрөгийн зээл авч үйлдвэрээ өргөжүүлж Монголд хамгийн анхны нэмээ өртөг шингэсэн хоргалжин баяжмл үйлдвэрлэдэг цор ганц үйлдвэр болжээ. Энэ татны амнаты асуудлаас болоод 7-8 тэрбум төгрөгийн өрн дөрөд экспортоор гарч байгаа бүтээгдэхүүн болгон амнат авдаг болохоор ийм өндөрлөлтөй болохоор хайзуулах ямар ч вариант байхгүй. Ята тийм байдлаас болоод зогсчихэд зах зээлийн үнээр гээд амнат тооцохоор бид нар бол үнэхээр баларчих. Нөхөр тэр денжин бомбтойх нь одоо олон улсын зах зээлийн үнэ гэхээр жишээ нь $150 байлаа гэхэд бид нар шинжүүдэд наацх нь 60-70 долларт ингээ өгч байгаа. Тэгэхээр ямар ч бодит үндэсэл байхгүйгээр ингээ амнат ингээ хүчээр ингээ. Тэгэхээр төмөрлөгийн үйлдвэр дээр бол эдгээр бүр ах хийсэн нь бол бараг төмөрлөгийн үйлдвэрийн гаргасан ашигладгүй урагшаа гаргаж чаддггүй тэрийг энд баяжуулж нэм үртэг шингэж гаргаад байгаа хөөхгүй. Тийм орон нутгийн хамгийн том компани эднэр чинь одоо 300 гаруй ажилтнтай гэр. Тэгээд давуу нь болохоор саарл ус ашиглаж байгаа. Гүний ус. Хоргалжингоор шууд 65% болгоод гаргаж чинь гэдэг бол энэ чинь нэм үртэг шингээд гаргаж байгаа үйлдвэр хөөх. Тэгэхээр яг энэ хуваараа болсон яг ийм үйлдвэрүүдийг бол бид нар дэмжигчээсээр гаргахгүй болчихлоо. Тус үйлдвэр бүрэн чадлаараа ажиллахад хоногт 450-аас 500 тонн хоргалжин баяжмал үйлдвэрлэдэг байна. Ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийн өөр тээвэр логистикийн нөхцөл байдлаас хамаарат өнөөдөр үйлдвэрийн хэвийн ажиллагаа алдагдаж 3 сар гаруй өмнөөс үйлдвэрлэлээ зогсоосон байна. Үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хороо бас уулуурхаа хүнд үйлдвэрийн холбогдох байгууллагуудынхаа мэдээллийг сонсож за тэрэн дээр тулгуурлаж холбогдох одоо байгууллагууд буюу засгийн газар луга энэ бүс нутагт энэ төмрийн буюу металлургийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэл дээр баримтлах бодлого төрийн дэмжлэгийн талын асуудлаа зөв шийдвэрлэх тал дээр анхаарал хандуулж ажиллах ёстой гэж ингэж ойлгож байна. Дээр нь энэ юм хийж бүтээж байгаа улсуудын бараа бүтээгдэхүүнийг хүрэх ёстой зах зээлд нь төгшөл багтай хүрдэг тээвэр логистикийн асуудлыг бид зөв шийдэх тэр үйлчлэгийг нь зөв хэрэгжүүлэх талын асуудлыг анхаарч байж сая энд хийсэн бүтээгдэхүүнүүд зорилтод очих ёстой зах зээлд очиж сая баялаг болж маашаага одоо хөрөнгө мөнгөнд орж ирж Монгол улсын экспорт валютын өсөлтийг нэмэгдүүлэх юм бол боломж байгаа юм.
Улсын хурлын үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хорооны дарга гишүүд орон нутагт албан томилтынхаа хүрээнд орхон амигт ажиллалаа. Тэд эхлээд эрдэнэт үйлдвэрийн олборлолт ашиглалтын явцанд бий болсон технологийн бус эсэлсэн хүдрийн овоолгуудыг төшөглөн байгуулагдсан Кототын цэвэр зис утас үйлдвэрлэгч Эрдмийн болон зис Эрдмийн хувь компаниудын үйлдвэртэй танилцаж тэдэнд тулгамдаад байгаа асуудлынхаа талаар сонслоо. Эрдмийн компани нь 1997 онд Монголын анхны катодын зисний үйлдвэрийг барьж ашиглалтанд оруулсан бөгөөд эдийн засгийн хувьд бага өртгөөр байгаль орчинд ээлтэй гидрометаллургийн аргыг ашиглан 99.99% цэвэршилттэй олон улсын A зэрэглэлийн чанарын шаардлагыг хангасан катодын цэвэр зисийг гарган авсан байна. Улмаар 2005 онд үйлдвэрлэлээ өргөтгөн Монгол улсын анхны захилгаан монтажны утасны үйлдвэрийг ашиглалтанд оруулсан бөгөөд одоогоор 50 гаруй нэр төрлийн кабел захилгаан монтажны утас үйлдвэрлэж байгаа юм байна. Тус үйлдвэрт мөн ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийн асуудал хүнд тусдаг талаар удирдлагууд хэлж байла. Эрдмийн компани зэс утасны үйлдвэр хүчин чадлынхаа 10-15% ашиглаж байгаа юм байна. Төрөөс импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүний татварын тал дээр анхаарч өрсөлдөхүй нөхцөлийг бүрдүүлж өгвөл одоогийн байгаа үйлдвэрийн хүчин чадлаараа Монгол улсын захилгааны утсыг 100% бүрэн хангах боломжтой юм байна. Харин зис эрдний хувь компани нь жилд 10,000 тонн 99.99% цэвэршилттэй катодын зис үйлдвэрлэх хүчин чадалтай SXEV үйлдвэрийг Орхон аймгийн Баян Өндөр сумын Баян Цагаан баг Сархи авлын зүүн урд ингэрт байрлуулахаар үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлыг 2019 оноос эхлэн эрчимжүүлэн шат дараатайгаар гүйцэтгэж байна. Энэ 7 хоногт анхныхаа бүтээгдэхүүний гарган авахд бэлэн болсон тухайга тус үйлдвэрийн удирдлагууд хэллээ. Манай үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил бол одоо 95% гүйцэтгэлтэй явж байгаа. За одоо нөө технологийн шугам за гормыг шалгаад үндсэндээ бол одоо өнөөдөр дуусж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол манай нөгөө эхний уусмал тавигдаад за ингээд бол нэг 7 хоногийн дараа бол манай анхны бүтээгдэхүүн зис бол гарах юм байна. За Эрдэнэ компани гэж одоо цэвэр катодын зис үйлдвэрлэдэг компани байна. 20 тонн зүйл үйлдвэрлэж байгаа компани. Энэ үйлдвэрүүд одоо зис кабел утсуудыг одоо үйлдвэрлэж байгаа. Монгол улсын одоо хэрэгцээг бүрэн хангах боломжтой утсан гэдэг нь өнөөдөр бидний хэсэг хэлж байгаа. Бид нар татварын бодлогоор дэмжих шаардлага байна гэж хэлж байна. Эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг татварын бодлогоор одоо дэмжиж өгөхгүй бол бас яг төдийлөн энэ үйлдвэр маань хөгж боломж олцоо томс байна. Байнгын хорооны дарга гишүүд дараа нь эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцахаар очлоо. Үйлдвэрийн удирдлагууд хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлууд болон үйлдвэрлэл, технологийн парк байгуулах төлөвлөлтийн талаар танилцууллаа. Үйлдвэрлэл, технологийн паркын тэнцүүг боловсруулж баталсан бөгөөд одоо зураг төсөл байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээ хийгдэж байгаа юм. Мөн уулуурха металлург химийн үйлдвэрийн цогцлбор байгуулах зориулалтаар 1217 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авч захилгаан дулаан, уур усан хангамж, төмөр болон автоцам ариутгах татуурга бохир усны өргөтгөлийн станц зэрэг дэд бүтцийн байгууламжуудын зураг төслийг боловсруулж холбогдох байгууллагуудаар батлуулсан талаараа үйлдвэрийн удирдлагууд танилцуулсан. Монгол улсын төсвийн орлого бүрдүүлэхэд тус үйлдвэрийн зисийн бажимлын экспорт чухал үүрэг гүйцэтгэдэг. Одоогийн байдлаар зисийн бажимлын ачилт тээвэрлэлт вагоны хангалтаас хамааран хоногт 30 вагоноор нийлүүлж байгаа нь бүтээгдэхүүний борлуулалт удаа шарахад хүргэсэн байна. Үүнээс үүдэн тус үйлдвэрийн агуулахад 15,000 тонн зисийн бажимлын үлдэгдэлтэй болжээ. Үүнийг даруй шийдэх шаардлагатай байгааг тус үйлдвэрийн ерөнхий захирал Юндан тайлбарллаа. Олон жил үжирчсэн асуудал байдаг. Энэ бол эрчим хүчний хангамжийн асуудал байгаад байгаа. Нэгдүгээрт бол саяхан одоо 6 сая тонн хөдөр нэмэлтээр боловсруулах боломжтой одоо өөрөө нутгалах хэсгийн одоо бүтээн байгуулалтын ажлыг бол одоо улсын комисс хүлээж авсан байж байгаа. За энэ бүтээн байгуулалтын ажил маань одоо бүрэн хүчин чадлаараа ажиллахад болохоор эрчим хүчний бас зарим нэгэн жоохон нутгалттай асуудлууд гарч иж байгаа. Их үсрийн хувьд. Хоёр дахь асуудал бол өнөөдөр бид яг төлөвлөсөн экспортынхаа бүтээгдэхүүнийг гаргахад хоногт 35 вагон зайшгүй ачих шаардлагатай болоод байгаа. Өнөөдрийн байдлаар бол 30 орчим вагоныг ингэж ачиж байна. Тэгэхээр нэмэлтээр бас 5 вагон өгөхдөөр бол бид одоо Улаанбаатар төмөр замтай зам тээврийн яамдаа бол хандж байгаа. Энэ асуудлыг бол бас улсын хурлын эрхэм гүшүүд, байнгын хорооны гүшүүдтэй бас дайж байна. За Эрдэнэт үйлмөр маань одоо жилээс жил үндсэндээ нөөц нь багасж байгаа. Дээрээс нь олборлолтын хэмжээг өнрөгө орсон тул өртөг өндөр болж эхэлж байгаа. Зэсийн агуулж буурж байгаа. За бид нар 20-30 жилийн дараа яах ёстой байдаг төлөвлөгөөгөө гаргаад өнөөдрөөс биднийг одоо сая очиж танилцахад харагдлаа шүү дээ. Үйлдвэрийн өргөжилт мөн одоо технологийн парктаа зориулаад дэд өтсөд их асуудлыг шийдээд явж байгаа. Ажил нь яг идэвхтэй байгаа тул бид нар танилцлаа. Туршлагатай хүн салбар дээр очих нь ямар үр дүндтэй байдгийг онцсон дээр Эрдэнэт үйлдвэр дээр бид нар харлаа. Балансын бус хүдэр ашиглаж байгаа зэсийн катод үйлдвэрлэж байгаа үйлдвэрийнхэн маань бас
өөрсдийнхөө одоо тулгунж байгаа асуудлуудыг бидэнд бас хэлсэн. А бид нар бас Эрдэнэ төлөвлөрийн захирал удирдлагуудад уламжилж хэлж танилцуулаад ингээд ажиллаад явсан. Төр хувийн хэвшлийн түншлэлийн одоо хуулийн төслийг боловсруулах ажлын хэсгийг бол усан гудлаас одоо захирамжаар бол батлагдсан. За би бол тэр одоо хуулийг бол ахлаад ингээд ажиллаж байгаа. За энэ хуулийн гол одоо үндсэн одоо сүнс нь бол бас олон улсын стандартыг нийцүүлж за хувийн хэвшлийн одоо үйл ажиллагааг бол бүхий л талаар бол дэмжиж урт удаан хугацаанд найдвартай үтэмжийг бий болгох одоо ийм зорилготой бас хууль байгаа. За энэ тал дээр бол бас бид нар бол болохын төвшөнд бол үйлчлэгчтэй байгаа орооллоо бол одоо дэмжиж үзүүлж байгаа ажиллана. Улсын хурлын үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын хорооны дарга гишүүд үйлдвэрлэлийн бүтээмжийг өсгөх, валютын урсгалыг нэмэгдүүлэхэд чиглэсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх хэрэгтэйг дурдаад, зэсийн баяжмал хайлуулах, боловсруулах, үйлдвэр барьж байгуулах, засвар механикийн завуудын үргэлжлүүлийн төслийг тэргүүн игнэнд хэрэгжүүлэх зөвлөмж өглөө. Улсын хурлын үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын хорооны дарга инх төвшин тэргүүтэй улсын хурлын гишүүн Ау Бакер, Батамглан, Батчаргал, Батлууд, Наранбаатар, Өнөр Улрнаар, Сэлэнг аймгийн Хөтөл суманд үйл ажиллагаагаа явуулдаг Цэмд Шохо төрийн өмчөт хувьцаат компани үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцсанаар орон нутагт хийх албан томилт өндөрлсөн юм. Монгол Улсын засгийн газраас тус үйлдвэрийн хувьчлалыг хууль бус хэмээн үзэж өнгөрсөн 3 дугаар сард төрийн өмчөт авахар шийдвэрлсэн. Үйлдвэрлэлийг төр хүлэн авах үед ЦМТ үйлдвэрлэх үндсэн 3 тэрбийн зөвхөн 1 нь ажиллаж байжээ. Сүүлийн жилүүдэд төлөвлөгөөт засвар үйлчилгээ, техник тоног төхөөрөмжийн шинжилэл хийгээгүйгээс үйлдвэрийн үйл ажиллагаа тасалдахад хүрсэн байна. Түүнчлэн хөтөл 1-2 ордуудын нөөцийг сорчилж, угаснаар нөөцийн чанар стандартад сүргөөр нөлөөлжээ. Үйлдвэрийн шинэ удирдлагууд өнгөрсөн 4-р сард дотоодын нөөц боломж ашиглан засвар үйлчилгээ хийснээр эвдэрхий 2 тэрмийг хэвийн ажиллагаанд эргэн оруулсан байна. За сая юу их засвар бид нар энэ 100-ндаа бол 60 м зуухны 40 м-т нь галт төсвөртө тоосны давтамжаа орсон байгаа. За тэгээд энтэй холбоотой бас гадаа сэлбэг энэ автоматжуултын сэлбэг өдрөөс бидэнд нөөц байхгүй байсан. Тэгээд одоо нөөц бүтүүлээд ингээд ажиллаж байна. Өдрөө засвараа дуусгаад 10 сарын 1-нд үйлдвэрээ эхлүүлэх байсан. За гэхдээ үйлдвэрийг 2 хоногийн өмнө эхлүүлсэн. 9 сарын 27-нд 100-аа хасаагаад 29-нд хичээл өгөөд ингээд бүтээтгүн гарч ирсэн байна. Одоо 100 хэмээ ажиллаж байна. 4 сард бол ерөнхийдөө манай энэ үйлдвэрийн хамгийн том гол төхөөрөмж болоход давтамжийн өгсгөр үйлдэл. Тэр нь нэвтрэлтэй. А тэгээ 2 терм нэвтэрсэн. А яг үндсэн саяны 3 терм нэг нь ажиллаж байгаа юм байна. За тэгээд ерөнхийдөө бол одоо энэ 39 жилдээ гарч байгаа том нэвтрэл гарсан л та. Тэрийг манай энэ инженери техник ажилчид маань одоо дотор зохион байгуулалтыг өөрсдөө хүчээр ажиллуулах одоо энэ цаахан 3 терм ажиллуулад бид 6 сараас үйлдвэр одоо энэ цементэд үйлдвэр хэмжээ чигт ажиллагаа хангаад Цэм Чохо төрийн өмчөт хувьцаат компани зүгээс эх 2023 онд Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нээлттэй хувьцаат компани болох Цэмтийн термийн хүчин чадлыг нэмэгдүүлж, бэлэн байдлыг хангах Шохон ил уурхайд англин олборлолтын технологи нэвтрүүлж, өртөг зардал нэмэх Шохон үйлдвэрийг бүрэн шинчилж, утаагүй хэвтээ зуух бүхий жилд 100 мянган тонн шохотой үйлдвэрлэх хүчин чадалтай шинэ үйлдвэр барих зэрэг томоохон зорилт тавин ажиллаж байна. Зөвхөн нэг дагуултал бол хувьд байж байгаа төрлөө шилжих үед нь яг төлөвлөгөөт үйлчлэгээ засвараа хийж амжаагүй байсантай холбоотой юм. Гэхдээ яг мэдээж хэрэг яг эд сезоны одоо ажил эхэлжсэн үед замын ажил зогслоо, барилгын ажлууд манайсны цементи хомсдол бий боллоо гэдэг маань яг шилжих үед нэг төлөвлөгөөт үйлчлэгээ засвар юм хийгээгүй байсантай холбоотой юм. Одоо гэхдээ яг цаашдаа яг эд сезоны ачаалтаа үед бүрэн хүчин чадлаараа ажиллах нөөц бололцоогоо хангаад ажиллаж байгаа юм байна гэсэн байдал харагдаж байна. Улсын хурлын гишүүн үйлдвэрчлэлтийн байнгын хорооны дарга инх төвшин төрийн үйлдвэрийг хүлээн авах үед өмнөх компани хэдийн хэмжээний үр төлбөр авлагатай байсныг тодорхой болгох хөтлийн Цэмд Шохо компаниас тус үйлдвэрийг хүлээлхэн өгсөн хаалтын тайланг гаргуулах, төр хүлээн авч үйл ажиллагаагаа эхлүүлсэн тухай нийлтийн тайлан зэргийг үнэн бодитой гаргаж яаралтай танилцуулахыг гүйцэтгэх захирал Наранбаатарт үүрэг болголоо. Импортыг урсан, экспортыг одоо дэмжсэн ийм үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцлаа. Бидний гол зорилго бол юу гэсэн үйлдвэрлэлийн өсөлтийг бий болгох. Ялангуяа энэ экспортын одоо бүтээгдэхүүний одоо гарцыг нэмэгдүүлэх, за валютын урсгалыг одоо Монгол руу татах ийм үйлдвэрүүдийг л одоо дэмжиж ажиллах чухал юм байна. А дээр нь одоо бид нар энэ бүс нутагт ажиллаж байхдаа улсын хурлаас үйлдвэр технологийн паркын тухай хууль гарсан. Ялангуяа одоо Эрдэнэтиг дагсан ямар үйлдвэр технологийн парк байх хэвтэй. За Дархан уулын аймгийн төмөрлөгийн үйлдвэрийг дагсан ямар үйлдвэр технологийн парк байх хэвтэй.
За сэлэнгийн хөтлийн цэмийн шахаг үйлдвэрийг одоо ямар одоо үйлдвэр технологийн паркийг одоо кластер хэлбэрээр одоо хөгжүүлбэл энэ тал дээр бид нэлээ нөхцөлтэй бас ярих хэрэгтэй юм байна. Төр хувийн хөшлийн түншлийн тухай хувьд одоо утгахгүй одоо улсын хурлын намын чуулганараас баригдаад орж ирнэ. Тэгээ энэ дээр ч гэсэн ер нь төрийн байгууллагууд ялангуяа үндэсний одоо дотоодын үндэсний үйлдвэрүүдэд яаж одоо бодлогоор дэмжих юм. Үндсэндээ одоо төр одоо юу гэдгийг хувийн хөшлийн бизнес рүү хит их ордог. Энэ асуудыг бас нэг зэгцлэх. Ялангуяа энэ хувийн хөшлийг одоо бас ажиллах бүрэн болцоо болон зүгээр нь хангасан ийм одоо хуулийг одоо ямарсан намын чуулганаар оруулж хэлэлцэж одоо батлана. Улсын хурлын томрын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг улсын хурлын цаг нэвтрүүлэг энэ хувийн удаагийн дугаарыг үзэгч танд хүргэлээ.